Артизан компани нь анх 2016 онд Бүгд Найрамдах Солонгос улсын CJ Group-ийн түлхүүр брендийг Монгол улсад нэвтрүүлж байсан бол өдгөө 7 дахь жилийн ой дээрээ 17 дахь шинэ салбарынхаа нээлтийг хийлээ. Тэрээр уг брэнд нь амт чанартай эрүүл шинэхэн хүнсийг үйлдвэрлэн Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнд өөрсдийн хувь нэмрээ оруулж байна. Түлхүүр компани 17 дахь салбарын нээлттэй үйл ажиллагаанд оролцож байна. За, Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд 19 нэр төрлийн бүтээгдэхүүнийг 5 жилийн хугацаанд дотоодоос 100% хангах, бүс нутагт экспортлогч улс болох томоохон зорилтыг тавьсан байгаа. Өнөөдөр энэ төв лэжэр бол 400 гаруй хүнийг ажлын байраар тогтмол хангаж байгаа. Энэ 7 жилийн хугацаанд нийтдээ 1000 гаруй хүнийг одоо сургасан, менежерийн түвшний, удирдах түвшний хүмүүсээ бол одоо гадаад явж сургаж байгаа. Ийм хэмжээний болсон хүчнээ өөрсдөө бэлтгээд ажлын байраар хангаад, дээр нь улсад татвар төлөөд, тог цахилгаан, интернет бүх юмыг дотоодоос ашиглаад ингээд баялаг бүтээж байна. Түлээжүүр брэнд нь Монголын бэкери салбарт технологийн дэвшил, шинэ соёл, үйлчилгээний стандартыг нэвтрүүлэн эрүүл шинэхэн хүнсээр амьдралын чанарыг сайжруулахад нэг шат ахиулсан юм. Үүний дээр олон хүнийг ажлын байраар хангахын зэрэгцээ үндэсний томоохон үйлдвэрлэгчидтэй хамтран ажиллаж байна. Түлээжүр брендийн хувьд манайх одоогоор 400 орчим ажилчинтай нийт улсад жилд нэг 2 тэрбум орчим төгрөгийн татвар төлөөд ийм хариуцлагатай үйл ажиллагаа явуулж байгаа компани байгаа. Хүнсний хувьсгалын энэ үйл ажиллагааг үнэхээр хүнсний салбар, ялангуяа манай салбарынхан бол үнэхээр талархалтайгаар хүлээж авч байгаа. Манай компани 2016 онд анхны хүүхдийн 100 салбараа нээснээс хойш ингээд даруй 7 жил боллоо. 7 жилийн дотор бид нар 16 салбарыг амжилттай нээж ажиллуулж ирлээ. Орчин үеийн интерьер дизайндаа хамгийн гол нь хүмүүст илүү сайхан тав тух бэлэглэх тийм онцгой салбарыг нээж байгаадаа маш их баяртай байна. Тус брендийн 17 дахь шинэ салбар нь орчин үеийн чиг хандлагад нийцүүлэн хөгжүүлсэн онцгой дүр төрх гайхалтай амт бүхий баялаг нэр төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг олон улсын стандартад нийцүүлэн хэрэглэгчдэд хүргэж байна. Ингэснээр Монголын бэкери салбарыг шинэ түвшинд хүргэж байгаа юм а.